Тамийн яг үнти хойлоо өвлөөр цэцэрлэгдэж штэ. Бүй, бүй. Бич нохондоо үлгэр ирж өгөх юм уу? За тэгье. Эртээ үрдийн цагт нэг нь эмгэн өвгөн хоёр амьдран суудаг байжээ. Тэгтэл тэр хоёрт гинт санхүүгийн хямралд ороод тэгээд сандлаа зарчихжээ. Тэр цагаас хойш эмгэн өвгөн хоёр амьдран зогсдог болсон юм гэдэг. За миний ах сайхан амраарай сайхан унтараа. Халуудж гинүү. Амар халуун мэн те. Ээ чи цахан амгалах юм яах. Миний ах их чээ чи цахан амгалаад ирээ за. Маргааш өглөө нь Үхлээ шти.